Бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын дорн дахны анга ухааны ажид хэмлэг үзүүлж байна. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын эрүүл мэндийн Кореа шинжлэх ухааны академийн харьяа Монгол улс бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын хамтарсан ажид хэмлэг нь 2004 онд байгуулагдсан цагаас хойш дорн дахны ардын уламжлалт анга ухааны тусламж үйлчилгээг Монгол улсын хүн амд чанартайгаар хүргэж ирсэн бөгөөд үйл ажиллагаа эрхэлсэн 12 жилийн хугацаанд 17 мянган гаруй хүнд үзлэн онцлогоо хийж 8700 гаруй хүнд эмчилгээ суулгааг үзүүлээд байна. Манай амьтг нь амралт ороор болон хэвтэн эмчилүүлэх гэсэн хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулаад ирсэн бөгөөд эрүүл мэндийн яамнаас 3 удаагийн магадлан итгэмжлэл хүртсэн. Нийгмийн даатгалын сангаас хөнгөлтэй үнээр үйлчлүүлэгч байгуулга юм а. Ажид хэмлэгт бүх төрлийн архаг өвчтнүүдийг эмчилдэг. Тэр тусмаа уян мөч тулгуур эрхтэн системийн өвчнүүд, зүрх судасны системийн өвчнүүд, мөн харуултын дараах саажилттай хүмүүс, нурганы суулт болон мөрөөлтэй хүмүүс их хэмжээгээр ирдэг л дээ. Манай ажид хэмлэг нь мэсгүүгээр зүү, төөнүр, бариа, бомб, шивүүр, самнуур гэсэн эмчилгээгээр эмчилж байна. Та бүхнийг манай эмнэлгээр өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Тус эмнэлгийн баг хамт олонны тухайд шинжлэх ухааны академийн дорн дахны уламжлалт анга ухаан, дотор мэдрэлийн үйлчилгээ, зүү төөнүр, бариа заслын 1-р зэргийн анга ухааны магистр, доктор, Монголын уламжлалт анга ухааны эмч нар чанартай эмчилгээ үйлчилгээг иргэн танд үзүүлж байна. Эмчилгээний төрөлд зүү төөнүр, бариа засал, цахилгаан зүү, бичил цус гаргалт, шивүүр, самнуур, биологийн идэвхтэй цэгэн бомб, ургамлын гаралтай эмчилгээний хоол, нөхөн сэргээх аппаратууд болон хэд ягаан туяаны аппарат, искра, халуунла, хүчил өргөгчийн коктейл зэрэг эмчилгээнүүдийг тоглог цэвэр орчин мэрэгжлийн баг хамт олон чанартайгаар үзүүлж байна. Манайх үйлчлүүлэгчдийг хэрэгцээ шаардлага нийцүүлэн шин салбараа боловсролын их сургуулийн замын урд UBH центрийн 4 давхурд 416 дот давлуудсны дугаар 70-57-8, 70-57-8. Төв салбар 4-р хороолол 12-р байрны баруун жигүүрд тус байрлаж байна. Олгод утас 9810-9, 9810-9. Мазагчтай бид хуучнаар та бидний танилаа хүүхдийн хөтөлбөр дотор байрлах Каракиз хүүхдийн хувцсны дэлгүүр дээр хүрэлцээд байна. Тэгвэл Каракиз хүүхдийн хувцсны дэлгүүр за 6-аас дээш бүх насны хүмүүсийн тасагтай онцгой хямдралыг зарласан байгаа дуулгатай байна. За онцгой хямдралтай худалдаа маань 7 хоногийн туршид үргэлжлэх юм байна. Каракиз хүүхдийн Солонгос хувцсны дэлгүүр 11-р сарын 4-өөс 11 сарын 11-ний өдрийг дуустал 7 хоногийн турш 6-аас дээш бүх насны хүмүүсийн өмд 7000, цамц 8000, том хүний хүрдэг 22500 төгрөг болж онцгой хямдралыг зарлалаа. Мөн хүүхдийн хүрдэг 9500, 11500 төгрөг болон хямдарчээ. За яг одоо миний ард харагдаж байгаа эдгээр маш загварлаг хийц загвар сайтай. За мөн өвлийн дулаахан хүүхдүүд маань ердөө 22500 төгрөгөөр худалдаалагдаж байгаа юм байна. За мөн энэхүү онцгой хямдрал зарласан тасагтай та бүхэн одоо худалдаагаа хийсээр 30,000 төгрөгөөс дээш төгрөгийн худалдаа хийх юм бол суглаатай байгаа. За мөн суглаа бүр хонжиртай гэдэг дуулга таатай байна. За та бүхэн хэрвээ сургуулийн насны хүүхэдтэй хөнгөн дулаахан чанартай мөн загвар хийц сайтай хүүхдийн хувцсыг сонгож хэрэглэхийг хүсэж байгаа бол Каракиз дэлгүүрт ирснээрээ ердөө 5,000 төгрөгөөр цамц олоод өмд юп гэх мэтчлэн одоо хүүхдийн хэрэгцээ шаардлагатай ямар хувцас байдаг вэ? Тэр бүх хувцсуудыг ердөө 5,000 төгрөгөөр худалдаах боломжийг Каракиз хүүхдийн хувцсны дэлгүүр олгож байгаа юм байна. Хямдралтай худалдааг дахин сануулсан хэлэхэд яг энэ цаг мөчөөс эхлээд 7 хоногийн туршид үргэлжлэнэ. За Турк улсын захиалгаар Оросын албаны улсад үйлдвэрлэгддэг хамгийн сайн чанарын синтефоноор хийгдсэн өвлийн хөнгөн дулаахан хүүхдэд өмсгөд бол маш дулаахан юм чанартай комбинзонууд мөнгө бас Каракиз хүүхдийн хувцсны дэлгүүр шинээр ирээд байгаа юм байна. За эдгээр шинээр ирсэн хүүхдийн одоо комбинзонд болоод өвлийн шинээр ирсэн гутлнуудтай үндсэн үнээс нь 20% хямдралыг мөн зарлаад байгаа юм байна. Хямдрал 7 хоног үргэлжлэх тул та бүхэн яраарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 60 65 78 99 4 46 43 дугаараас аваарай. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ нэрлэлээ. 3 биш 1 удамд шингэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ нэрлэлээ.
3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд Japan Amortizator Service шинэ салбараа нээлээ. Japan Amortizator Service нь Хонконгод байдаг Японы стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг багтамж болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, турш, цав, бүх төрлийн төлөх босоо таньцуулагч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлгэндээ 20% хямдрал зарлаад байгаадуулахад таатай. Japan Amortizator Service нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж болж өгч байгааг дуулгая. Japan Amortizator Service-с манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Японы стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлж байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Японы автомашинд бид нар хурцны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартаа бид нар бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явах үедээ ингээ уншлагаа өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Японы стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашинаа өнгөө онцлуулаарай. Мөн Japan Amortizator Service-ийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нөндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809299 series 801299 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan Amortizator Service байрлаж байна. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиада томуу хэсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлцэд дургадаг учраас бус газар ургадаг жимснээс эрдэс, амин хүчил, тосны агуулмжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрхний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминынхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо уугаад байм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пхенчхан хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд
хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой бөгөөд New Julchin Tours компани нь Олимпийн тасалбар борлуулах албан ёсны эрхийг авч өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх турсгалтай хамгийн сайхан газрууд болон барилга архитектурын шилдэг шийдэлтэй бүтээн байгуулалт төвүүдээр аялах 5-7 хоногийн аялалдаа та бүхнийг урьж байна. Манай New Julchin Tours компани 8 удаагаа Монголын хөгжин дэмжигчтэй өвлийн зуны олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд Солонгос улсын Пьончан хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпийг Монголын хөгжин дэмжигчтэй үзүүлэхээр аялын маршрутаа гаргаад ингээд танилцах аялал хийгээ явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжин дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Олимпийн тасалбар борлуулах албан ёсны агент New Julchin Tours компани нь 2004 оноос хойш зуны 4 олимпийн наадам, өвлийн 3 олимпийн наадам, 2 удаагийн хөл бөмбөгийн дэлхийн аваргын тэмцээнийг үзэх хөгжөөн дэмжигч үзэгчдийг аялуулсан туршлагатай. Тон одохгүй буюу 2018 оны 2 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын Пьончан хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар олимпийн наадамд хөгжөөн дэмжигчдээ аялуулахар зэхэж явагдуулахад таатай байна. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзэж зогсохгүй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Lotte World цамхаг Бүх ордон, Гэмбүг хааны ордон, өвлийн хайрын дуу киноны зураг авалт хийсэн Нами арал, Солонгосын 3 дахь өндөр уулах Сороггол, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Хөтөлбөрт багтсан эдгээр газрууд нь гадны улс орны жуулчдын төдийгүй Солонгос улс үндэстнүүд ч өөрсдөө зорин очиж аялаж амрах туртай байгалийн сайхан бүрэн зогсолсон газрууд юм а. Тэгвэл яг одоо цэнхэр дэлгэцэн үзэн суугаа үзэгч танд санал болгоход өвлийн олимпийн наадмыг үзэнгээ Солонгос орноор аялах ховорхон боломжийг бүү алдаарай. Аялын багцтай өвлийн олимпийн наадмын нээлт хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран голголт, шорт-трек, гишүүр, цанын тэмцээнүүдээс сонгож багтаасан тул үзэгч аялагч та бүхэн New Julchin Tours компани энэхүү аялын хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалж үлдээрэй. Бүгд найрамдах Солонгос улсын Пьончан хотод болох өвлийн олимпийг үзэх 5-7 хоногийн аялалдаа аялагчдыг бүртгэл 12 дугаар сарын 11 хүртэл явагдах ба хүний тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Дахин нэг таата мэдээд дуулахад сайн сайхныг санхүүжүүлэх жураатай олон банкнаас аялын зээл авах боломжтой. Олимпийг ойрхоноос үзэж дэлхийгээр аялах мөрөөдлөө биелүүлээрэй. New Julchin Tours компани. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд Double Hill компани орхиодоо биоок бэлтгэл нь 20 жилийн туршлагатай Монголд үйлдвэрлэсэн ургамал амьтны гаралтай 100% эко, химийн консервантгүй бэлтгэл учраас бусад эрд иргэдэнд муугар нөлөөлөхгүй. Орхиодоо биоок бэлтгэл нь дохоос бусад бүх төрлийн өвчнийг ангаах шийдтэй, олон төрлийн өвчнийг эмчлэхэд тусгаалan зориулагдсан олон төрлүүдтэй. Тухайлбал орхиодоо сахар бэлтгэл нь цусан дахь сахарын хэмжээг идэж устгаж, нойр булчирхаан үйл ажиллагааг дэмжинэ. Орхиодоо увдас бэлтгэл нь цусыг шингэлж, цусан дахь паразитыг устгах бие махбодыг эргүүлжүүлдэг бол уушиг бэлтгэл нь уушигны бүх төрлийн өвчин, сүргийн өвчин эмчилнэ. Орхиодоо брэнд бүтээгдэхүүний гол үйлчлэгээ бол цус шингэрүүлнэ, цусны хам цэвэрлэж, холестерин устгаж, хялгсан судсуудын үйл ажиллагааг хэвийн болгосноор даралт тогтворжиж бүх одоо эрхтний системийн үйл ажиллагаа хэвийн болж эрүүлжүүлэх өргөн боломжтой. За энэ шавдрын төмөрсөх гэж энэ орхиодоо бэлтгэл харшлын юм бэлтгэл харшил астмыг одоо бүрэн гүйцэд идгээд энэ жил дээр би курсээр нь усан дараа жил бол одоо тэг дахиж давтан өвдөн гэсэн ойлголт байхгүй юм билээ. Миний хөл ясуур усан ясны сэргэлжилтээ үеийн шингэн байхгүй гэсэн онцтой байсан. Тэгээд энэ бэлтгэлийг хэрэглэснээр миний хөл одоо маш сайхан байна. Орхиодоо бүтээгдэхүүн хэрэглэснээр миний даралт тогтворж иргэний чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд
тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшинда тансаг хэрэглээ нэнхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээ шагналж хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгах юм. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. Зам нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн одоо тоогоор ажилладаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Термофор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м²-аас 420 м² талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8810 4079 дугаараас аваарай. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Эн чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ хэрэглээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Эн чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ хэрэглээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Хүн төрөлхтний эв нэгдлийн бэлэг тэмдэг болсон Олимпик наадмыг зохион байгуулах эрхийг авах нь тухайн улс үндэсний хувьд асар их үүрэг хариуцлага төдийгүй нэр хүндийн асуудал байдаг үлээ. Тэгвэл олон улсын Олимпийн хорооноос 2018 оны өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг Өмнөд Солонгосын Пхенчхан хотод олгосон юм а. Өмнөд Солонгосын нийслэл Сөүл хот 1988 онд зуны Олимпийн наадмыг зохион байгуулж байсан туршлагатай бөгөөд ийхүү 30 жилийн дараа өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг авч Аз тивдээ өвлийн Олимпийг зохион байгуулах 2 дахь улс болж байна. 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пхенчхан хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой. Энэ үйл явдлыг тохиолдуулан Пхенчхан хотноо болох өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх соёлын болоод орчин үеийн хамгийн сайхан газруудыг үзэж сонирхох аяллаар явах боломжийг Бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрийн өмчт корпорацийн Монгол улс дахь төлөөлөгчийн газар болох KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар, Монголын аялал жуулчлалын тэргүүлэгт компани болох New Julchin Tours компанитай хамтран та бүхэнд олгож байгааг дуулгая. Сонирхуулахад Бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамны харьяа аялал жуулчлалын төрийн өмчт корпорац нь 1962 онд байгуулагдсан өнгөрсөн хагас 100 жилийн турш Бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын салбарыг олон улсад таниулах, улс хоорондын аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг дэмжин ажилладаг төрийн байгууллага юм а. Харин KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нь 2017 оны 7 дугаар сарын 4-нд албан ёсны нээлттэйхийн үйл ажиллагаагаа явуулж байна. Тун удахгүй буюу 2018 оны 2 дугаар сард Бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар Олимпийн наадамд хөгжөөн дэмжигчтэй аялуулахаар захиж байгааг дуулахад таатай байна. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзэж зогсохгүй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм а.
За бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын корпорацийн Монгол дахь суурин төлөөлөгчийн газар мөн аялал жуулчлалаараа тэргүүлэгч нөөц жуулчлалын компанитай хамтран Пхенчхан 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг бид хийж байна. За тэгэхээр одоо бид нөөц жуулчлалын турс компани аяллыг хариуцсан менежертэй бас та бүхнийг уулзъя. За сайхан аялж байна уу? Сайхан аялж байна. За тэгэхээр энэ удаагийн Пхенчхан 2018 өвлийн олимпик танилцуулах аяллыг танах зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ талаар бас ярихгүй. Манай нөөц жуулчлалын турс компани 8 удаагаа Монголын хөгжин дэмжигчтэй өвлийн зуны олимпик үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпик Монголын хөгжин дэмжигчтэй үзүүлэхээр аяллаа маршрутаа гаргаад ингээд танилцах аялал хийгээ явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпик үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжин дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Одоо бидний энэ зогсож байгаа газар бол Солонгосын хамгийн өндөр 123 давхар Lotte World Park Tower гэсэн Пашингийн 117 давхраас бид нар энд ингээд мэдчилж байна. Солонгост одоо Пхенчханы олимпиатай холбогдуулан хаа сайгүй энэ хөргөн маскотуудыг байрлуулсан байгаа нь бас одоо өвлийн олимпийн уур амьсгал оруулсан сайхан байна. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Lotte World цамхаг Хөх ордон Гёмбок хааны ордон Квандо аймгийн аялал жуулчлалын гол хэсгүүд болох Намьярал, Солонгосын 3 дахь өндөр уул болох Сорокул, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Мөн үүнээс гадна өвлийн олимпийн наадмын нээлт хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран голголт, шорт-трек, тэшүүр, цанын тэмцээнүүдээс багц аяллаа хөтөлбөртөд тусгасан байгаа тул үзэгч аялагч та бүхэн KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нөөц жуулчлалын турс компани энэхүү аяллаа хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалжуулдаарай. Олимп үзэнгээ Солонгос орны бусад аягүй маш сайхан үзэж харж болох газруудыг оруулж энэ хөтөлбөрөөр бэлдэж байгаа. Ойрхон болж байгаа учраас бол монголчууд бол олноор ирж тамирчтай хөгжөөнд дэмжих байхаа гэж бодож байна. Тэгнэ гэж бодож байгаа. Үнэхээр маш ойрхон зохион байгуулагч одоо ганцхан удаагийн нислэгээр шууд нислэл хүрээд ирэх боломжтой газар учраас монголчуудын өвлийн спортыг одоо яаж хүлээж авах вэ? Энийг өөрийнхөө улс оронд бас хэрхэн яаж хөгжүүлэх боломж байна вэ гэдгийг бас харъя гэвэл ирж үзэх шаардлагатай л гэж хэрэгтэй л гэж бодож байна. Мөн KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол иргэдийг Солонгост аялгаж шаарддаг мэдээллүүд болоод Солонгосын аялал жуулчлалын үзэгслэн яармаг, танилцуулах арга хэмжээ, аялал жуулчлалын компанид маркетингийн дэмжлэг үзүүлэх, мөн хамтран ажиллах гэх мэт төрөл бүрийн сурталчилгаа болон маркетингийн үйл ажиллагаа дээр үндэслэн Солонгос руу хялбар зорчход дэмжих зорилгын дор ажиллаж байгаа тул та бүхэн 99.8555 70.94-ийг дугаараа утснаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Хаяг Сүхбаатар дүүрэг инх тайвны өргөнчлөө Blue Sky Tower 504 дотоод байрлаж байна. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа аль биесны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж, охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байна. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшил, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах өндөрлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хүч нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. Би энэ физ хэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцэг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог.
Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн талд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцэг хироолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц шээ. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласан дэдвийн ажилчид хичээн ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Солонгостой төдийгүй Аазда үр шилжүүлэн суулгах ажиллбараараа тэрэг өгнөнд бичигддэг. Ангаах ухааны доктор профессор Чой Эмчин үүсгэж санаачилсан Солонгосын гэршилдэг эмэгтэйчүүд өргүүдлийн CL эмнэлэг Монгол улсад нээгдээд удаагүй байгаа ч гэлээ чамгүй олон гэр бүлүүд их орондоо амжилттайгаар үр шилжүүлэн суулгах ажиллбарын ачаар жирэмслээд байгаа таатай мэдээлэл бидэнд байна. Монголын энэхүү эмнэлэгт маш олон чадварлаг эмч нар урилгаар ажилладаг бөгөөд тэдний нэг нь Жон эмч юм а. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Монгол CL эмнэлэгт өөрийн багш болох профессор Чой эмчийн урилгаар ирж ажиллаж байгаадаа баяртай байна. Үйлчлүүлж байгаа хүмүүстээ хамгийн сайхан мэдрэмжийг төрүүлэх, гэр бүлүүдийг үр хүүхэдтэй болгоход нь сэтгэл санааны болон эрүүл мэндийн хамгийн зөв дэмжлэгийг үзүүлж, халуун тэвэрт нь хайртай хүүхдийг нь тэврүүлгсэн гэсэн гол зорилго дээр бидний чин сэтгэл зүрх нэгддэг юм да. Бид хичээнгүйлэн ажилласаар байна. 제가 벌써 몽골에 온 지 маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж аз жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Миний хувьд 6 дахь жилдээ Монгол улстай өргүүдэл эмэгтэйчүүдийн чиглэлээр ажиллаж байна. IVF ажилбар амжилттай хийгдсэн анхны монгол хүүхэд маань одоо 5 нас хүрч байна. Энэ бол бидний амжилт, бас бидний бахархал. Хүсэл мөрөөдөл минь тасралтгүйгээр биелэж, гэр бүлүүд маань манай эмнэлгийг зорж Монголдо хөөрхөн хүүхдүүдтэй болж байгаад бид туйлын их баяртай байна. 안녕하세요. Сайн байцгаана уу? Өргүйдлэг гэхээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүйдэл маш элбэг тохиолдог болоод байгаа. Гэхдээ эрэгтэй өргүйдлийг ч эмчилж болдог. Өргүйдлэг гэдэг хамгийн эмзэг асуудал. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэгээд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Ийхүү Азийн өргүйдлийн холбооны гишүүн өргүйдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чой эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцолборт нээлээ. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажиллбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нээгдлээ. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Эрхэм үзэгчтэй бизнесийн амжилт нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ зориулсан хэрэгтэй мэдээллийг хүргэхээр 13 дугаар хороолын дунд замаар явж явахад бүхий өргөө рүү иргэдэг гэрлэн тохиолтой уулзуурын яг хажууд нь Бичит центрийн 2 давхарт байрладаг Two Fairy гэсэн шүдний эмнэлгийг зор ирээд байгаа юм. За ингээд эдний үйлчилгээ болон эмчилгээ өгсөн үзэгчтэй танилцуулъя, хамтдаа орцгоё. Шүд эрүүл бол бие эрүүл гэдгээ. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон эмнэлгүүдээс хамгийн сайн шүдний эмнэлгийг хэрхэн сонгож очих вэ гэдэг нь чухал. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тооног төхөөрөмжтэй, мэрэгчсэн дадлах туршлагатай эмч нартай, үйлчлүүлэгч нартаа баталгаат хугацаатай эмчилгээг санал болгодог Two Fairy эмнэлгийг та бүхэн танилцуулъя. Two Fairy эмнэлэг нь тоглог орчинд эрүүл ахуйн ариутгал халдвар гүйцэтгэлийг 100% хангаж ажилладаг учраас шүдний эмнэлгийн багаж хэрэгслээс халдварлах эрсдэлтэй байдаг өвчин эмнэлгээс эмчлүүлэгч бүрэн хамгаалагдана. Эдний эмнэлэг бүх насны хүмүүс шүдний олон төрлийн эмчилгээ үйлчилгээг хийж ломбондоо 1 жилийн баталгаа өгдөг гэдгээрээ онцлог. Тухайлбал сүн шүд болон байнгын шүдний цоорол хүндрэлийг эмчлэх, буйлны өрөвсөл, сасалтын өрөвслийн эмчилгээ, эмийн нөлөө, хатуу эдийн эмгэг болон гэмтлээс олж хөхөрч өнгө өөрчлөгдсөн шүд цайруулахаас гадна Hollywood Smile хийдэг. Харин хүүхдэд сүн шүдний бүх төрлийн эмчилгээ, цоорлоос хамгаалах түрглэг, цоорол зогсоох эмчилгээ хийж байгаа юм. Мөн
шүдний чулуу тууж, шүд өнгөлөх шин технологи аппарат оруулж ирсэн нь төдийлөн бусад эмнэлгүүдэд нэвтрээгүй байгааг дуулгая. Шүд авах язаар дээр шүд босгох авагддаггүй шүд хийх зэрэг амны хүндийн мэс ажилбарууд их хийдэг ба халамжаар өндөр настанд үйлчилнэ. Тунгадахгүй хичээлийн шинэ жил эхлэх гэж байгаатай холбогдуулан 8 дугаар сарын дуустал камертаа үзлэг зөвлөгөөг өнгөө өгч байгаа л хүүхдийн фотоор төрхлийг ердөө 20,000 төгрөг болгож хямдруулсан байгаа тул та амжиж очиж үйлчлүүлээрэй. Сааса бэлэн хоол нь хор тавдар үүсгэж химийн элементгүй, өнгө үнэр амт оруулагчгүй, хөөлгөгчгүй Монголын хөрсөн дургасан цэвэр Улаанбаатараар хийсэн гэдгээрээ онцлог. Технологийн хувьд ижил төрлийн гадны хоолноос олон давуу талтай, удаан дэвтэх тусам улам илүү амттай. Бага зэргийн цагаангаа оруулсан учраас мөнхийн эрүүл залуунаас хадгална. Генийн өөрчлөлтгүй Монголд анхдагч Сааса чандаг бэлэн хоол нь супермаркет дэлгүүрийн лангуудыг чимж худалдаалагдаж байгаа тул иргэдийг эрүүл хүнсээр ходоодоо баярлуулахыг хүсье. Одоо Сааса бэлэн хоол хэмжээний том боллоо. Соосо ясны шүлтэй, кимчитэй, борцтой, хуйцаатай болж монголчууд хоолндоо зөвхөн Монголд үйлдвэрлэсэн соосог хэрэглэдэг боллоо. Одоо бүх лангуу соосогоор дүүрч импортын элдв химийн бодистой гомонгоор шараа тайлдаг үе ард хуцарч соосог сонгодог боллоо. Гадны гений өөрчлөлттэй ясны гурлаар хийсэн байх магадлалтай бүтээгдэхүүн хэрэглэвэл эрүүл мэндэ алдна гэдгийг санаж үндэсний бүтээгдэхүүн соосог авч хэрэглэхийг санал болгоё. Та бэлэн хоолоо худалдаж аваад шагнал гэсэн үсэг цуглуулж сая төгрөг хожоорой. Сүүлийн хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаас амжилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхурд 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ нэгэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ нэгэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Sky эмнэлэг нь 2008 онд байгуулагдаж төрөлцсөн нарийн мэрэгжлийн чиглэлээр буюу дотор мэдрэл эмэгтэйчүүд дүрс оншилгоо, уламжлалт эмчилгээний эмчийн үзлэг оншилгоог хийдэг юм. Цуллаг эрхтний эхо, зүрхний эхо, бамбай болон төрөв булчирхаан эхо, эмэгтэйчүүдийн эхо, зүрхний цахилгаан бичлэг, клиник биохимийн лабораторийн шинжилгээ, бүх төрлийн эрдэмтгийн зураг авч оншилгоо эмчилгээний зөвлөгөөг олон жил ажилласан туршлагатай мэрэгжлийн мэрэгсэн эмч өгч байна. Мөн түнчлэн тархины цус харгалт ба гэмтлийн улмаас үүссэн саас аажилт, хил яриа хөдөлгөөний садалт, тархины дөргөлт, хүзүүсээр бүсэлхийн нурууны суулт, шохоожилт, мэдрэлийн язгарын дарагдал, зүүлийн эдийн эврэлт, өвдөгний үений өрөвсөл, ходоодны шархлаа, элэг цус нойр булчирхаан өрөвсөл, бөөр давсаг, түрүү булчирхаан өвчин, өтгөн хаталтыг эмийн болон уламжлалын барай, бомб, зүүнний аргаар эмчилж байна.
Би энэ тархины энэ судснэр ислэр гитсэн. Тэгээд энэ толгой иргэдэг явахаар ингэ дайвалзаад явж чаддгүй. Тийм байсан. Одоо айгүй сайхан байна. СК эмнэлгэнд бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын Корея Академийн анагаах ухааны доктор профессор инженер биеийн ерөнхий болон наривчилсан үслэг хийж судсаар онцлон дорны уламжлалт аргаар өндөр үр дүнтэй эмчилж үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээж байна. 저 이름은 의사위전입니다. Намайг Визэхён гэдэг бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсаас ирсэн Корея Академийн эмчээр 30 жил ажиллаж байна. СК эмнэлэгт ажиллаад 1 жил болж байна. Монголд зөнхлөн тохиолддог өвчин эмгэгээс тархины цус харвалт, саас аажилт, нурууны зөөлөн эдийн шохоожилт, мэдрэлийн дарагдал, мэдрэлийн төрөл бүрийн өвдөлтүүд, нүүрний мэдрэлийн саажилт, ходоо дэлэг цус, нойр булчирхаан өрөвсөл, бүр шээсний замын өвчнүүдийг дорн дахины уламжилт аргаар эмчилж үр дүнд хүрч байна. СК эмнэлгийн хаяг 6 дугаар бичил хорооллын аркийн урд 3 давхар үйлчилгээний төвийн зүүн жигүүрт байрлаж байна. Монгол оронд хамгийн анх удаа шалны халаалын хэрэглээг нэвтрүүлсэн Минж замд компани өдгөө 14 дахь жилдээ хэрэглэгчтэйгээ хэрэгцээ шаардлага халаалт найдвартай үйлчилгээгээр нэр хүндтэй тэргүүлэгч компани болж чадсан байгууллага юм. Олон жилийн туршлагатай салбартаа тэргүүлэгч Минж замд компани тусгай захиалгаар инфрахид шалны халаалтыг бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэдэг бөгөөд хоёр орны инженерүүд нягт уялдаа холбоотой ажиллаж эх орныхон эрсдэс уур амьсгал хүчтэлийн хэлбэлзэл зэрэгт тохируулан бүтээгдэхүүний өндөр чанартайгаар үйлдвэрлэж байна. 2016 оны шин шалны халаалт нь PTC буюу хэд халаалтаас сэргийлсэн мэдрэгчтэй үйлдвэрлэгдсэн бөгөөд уян халаалтын үйлдвэрлэлийн хувьд Солонгостой болоод дэлхийд анхдагч дэвшилтэд технологи болж чадсанаараа онцлог юм. Инфрахид шалны халаалт нь тоног төхөөрөмжийн эрсдлийн даатгалд даатгагдсан. Эрчим хүчний хөнгөлөлтөнд хамрагдах стандарт шаардлагыг хангасан. Хөлдөж хугарахгүй, өвөл зуны альж улиралд хэвийн ажиллагааг хангаж байдгаараа давуу юм. Шинийн одоо хямдралтай тогийг ашиглахын тулд 9-өөс залгаал нэг 40 минут болоход бол 90 гэр бол дороо халцдаг. Тэгээ ер нь миний бодлоор бол ёо Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэвтсэн бол одоо энэ. 2016 оны шинэ шалны халаалтын халаах чадвар нь улам сайжирч 1 м квадрат нь 3 м куб эзэлгүнтэй талбайг халаах хүчин чадалтай болсон төдийгүй ус чигний хамгаалалт нь улам сайжирч шинчлэгдсээр байна. Эрчим хүчний тарифын өндөр байдаг манай орны хувьд уг халаалт нь ажиллагаагаараа 20-оос 30% хэмнэлттэй байхаар үйлдвэрлэгдсэн юм. Манай хаяг Баянгол дүүргийн 16 дугаар хороо Энивишин өргөн чөлөө 9 тот. Гандан гарын автобусны буудлын зүүн талд холбоо барих хотос 36 68 30 9191 54 72 Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэлсэн эмч нарын хамтарсан хамгийн сүүл үеийн аппарат тоног төхөөрөмж бүхий дотор тэр дундаа бүр лабораторийн цогц үйлчилгээтэй Дема эмнэлгийг танилцуулж байна. Дема эмнэлэг нь орчин үеийн дэвшилтэд технологид тулгуурлан Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэжлийн өндөр ур чадвартай мэргэлсэн эмч нар багаар ажиллаж байна. Сайн байцгаа монголчуудын одоо ихэнх хүмүүсээ нөрөө өвддөг. Нөрөө өвдсөн хүмүүс нь одоо тэрднээс болсон шалтгаан зүйндээ байна. Энэ талын дотор талын хүмүүсээ бууртай холбоотой. Хүмүүс одоо шиэсэн дотор үүр хайж улаан хийсгээр ихэнх хүмүүс мэддэггүй. Тэр зовөр байдаггүй шүү дээ. Хуулдан дээр хавамж байхгүй, нөрөөч өвдөхгүй. Гинти одоо энэ шинжилгээ өвчих үед ийм шинж тэмдэг гардаг. Олон жил явсан араа гинт энэ өдөр би хаван байна. Им чааж үзүүлээ. Наа чи нэлийн хүндэрсэн үед тэгдэг штеп. Тэмчраас энэний хэрэг боломжтой амьдрал боломжтой бол заавал ойр эмнэлэг очиж шинжилгээ өгөх хэрэгтэй. Европын эмнэлгийн үүрэг улаан хийсэн тэм их сайн тоохгүй. Яагаад энэ талын эмчилгээ арга үе цуухан байна. Тэгээ энэний заавал уламжлалын арга хавцар эмчилгээ үр дүн сан гардаг. За сүүлийн үеийн судалгаагаар харахад бол бөөр шийсний замын өрөвсөлтөд иргэд бол Монгол улсад 80-аас дээш хувийг эзэлж байгаа. Тэр дундаа бол бөөрийн дутагдал бол маш их өндөр хувийг эзэлж байна. За үүнтэй холбогдуулаад бол манай Facebook пэйж хаягаар бол хүмүүс маш их асуултуудыг асуудаг. За танд ямарваа нэгэн байдлаар шээс өнгөтэй, үнэртэй, дээрээс нь хөөсөрхөг альсвал огт шээс гарахгүй байгаа тохиолдолд та манай Дема эмнэлэг дээр ирж үргэлжлүүлж болно. Тэгээд цаашдаа бол ямар нэгэн асуултууд гараад ирэх юм бол манай вебсайт болон Facebook хаягаар тухайн эмчээсээ зөвлөгөө авч болно шүү. Тэгээ ирээдүйд шинжилгээгээ өгөөд
Жохон маань одоо бөөр маань ямар байна? Аль шалтгаанаас одоо нөлөөлж өрөвсөл өгч гэнэ үгүй юу? Энэ шинжилгээнүүдийн өглөө. За шинжилгээ бол айгүй гарч байна. Тэгээд харин эдгээр бол өдрийн эмчилгээ хийдэг юм байна. Эмнэлэг нь бол одоо тоглог сайхан эмнэлгийн ажилтны харьцаа, зан харьцаа айсан их нөлөөлдөг. Эдгээр бол одоо их сочломтгой сайхан үйлчилдэг ийм улсууд байна. Сэтгэл их өндөр байна. Олон улсын чадварлаг эмч профессорудаар бага бүрдүүлсэн ая тухтай орчин найрсаг VIP дуудлага үйлчилгээтэй Дема эмнэлэг таныг урьж байна. Эрүүл амьдралын төлөө тантай хамт Дема эмнэлэг. Манай хаяг Нарны гүүрний баруун талд Алтай хотгоны хойно Аратул Дема эмнэлэг. Утас 76 тэг 6 35 тэг тэг.